За чанарын аялал маань үргэлжилсээрэн үзэгчтэй бидний хамт олон үргэлжид эх хотод маань хамгийн чанартай үйлчилгээг хамгийн хямд зардлаар санал болгож байгаа байгууллага хамт олныг онцлон танилцуулсаар ирсэн. Тэгвэл энэ удаад бид Peace Tower-ын 7 дахурт 709 seat дотод ирсэн байна. Тэгэхээр Ackerman Institute-ийга та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулъя. Олон улсын төлөөлөлд болон ажиллаж, эх орныхоо залуучуудад гадны хөтөлбөрүүдийг бас зуучилж өгдөг юм гаралтай хамт олон байж байна. Тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг хамтаа авцгаая. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За бүгднээс энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Ackerman Institute ямар хөтөлбөрийг бас хэрэгжүүлж байна вэ? Энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг хуваалцахгүй юу? За манай Ackerman Institute нь болохоор Австри улсад суралцах буюу тэгээд гэрээт ажилтан FSG гэж үүдээ. Тэгээд хүүхэд тасрагч буюу Opera гэж байгаа. Амжилтын гараа тань анхны алхмаас эхлэнэ. Ackerman Institute Австри болон Герман улсуудад хамгийн хямд зарлаар нас харгалзахгүйгээр гэр бүлээрээ ажиллаж амьдрахад тань туслаж, зуучлалын найдвартай хямд цогц үйлчилгээг үзүүлж байна. Ackerman Institute нь суралцах, гэрээд ажилтан, Opera буюу хүүхэд асрагч гэсэн аль бие осны хөтөлбөрүүдээр зуучилж байна. Эхний хөтөлбөр бол суралцах. Та Австри улсад суралцахыг хүсэж байна уу? Тэгвэл анхаарлаа хандуулаарай. Австри улсад суралцахад интергүнд ихтэй сургуулийн хэлний бэлтгэл сурах тул хэлний мэдлэг танд шаардлагатгүй. Ямар ч насны хүмүүс суралцах боломжтой, давхар ажиллах боломжтойгоос гадна гэр бүлээрээ хамрагдах боломж ч таны өмнөлттэй юм. Хамгийн том давуу тал бол ихтэй сургуулиуд нь үн төлбөргүй суралцах учиртай мэдлэгтэй хөрөнгө оруулалт хийх боломжтой юм. Хоёр дахь боломж бол гэрээт ажилтан. Гэрээт ажилтан буюу нийгмийн сайн дурын ажилтан хөтөлбөрт хамрагдахад танд боломжууд нээлттэй. Хэрэв та гэрээт ажилтны хөтөлбөрт хамрагдвал ажлын байр бэлэн бөгөөд байр унааны зардлаар хангагдаж цалинтай ажиллах боломжтой юм. Харин гурав дахь боломж бол Opera буюу хүүхэд асрагчийн соёлын солилцооны хөтөлбөрт хамрагдан Герман улсад зочин айлтай байрлан хоол, унаа, даатгал, хэлний сургалт зэрэг бүх зарлаа даалгуулан цалинтайгаар ажиллах боломжтой. Та 7 хоногт 30 цаг ажиллах бөгөөд үлдсэн цагта хэлний сургалтанд хамрагдан тухайн орны соёл, зан заншилтай танилцахаас гадна Европын бүх орноор аялах алтан боломж таны хүлээж байна. Та өөрийн болон үр хүүхдийнхээ ирээдүйн боловсрал одооноос анхаарч өөртөө хөрөнгө оруулалт хийж Европын орнуудад аль бие осны урт хугацааны визээр ажиллаж амьдрах боломжинд нэгдэрээ. За суралцахаар сонирхож байгаа одоо оюутан залуучуудад маань тий бүрдүүлэх материал ер нь бол тавигдах шаардлага гэх юм бол ер нь бага. Ер нь бол бакалавртаа бол бакалаврын диплом, 10 жилийн аттестат, тэгээд гадаад паспорт гэсэн ер нь бол юм үндсэн. Одоо Монгол улсын ихтэй сургуулийн оюутан байхад л хангалттай байгаа. За тэгэхээр ер нь бол төгсгөл нь бас л хэд Ackerman Institute-ийн хамгийн гол давуу тал онцлог нь юм да байгаа вэ? Одоо суралцахаар бол манайх тий хүүхд одоо зуучлалын цогц үйлчилгээг үзүүлдэг байгаа. Үүнд бол манайх байр хоолыг олох тэгэнт тэнцээ хүн очоод анх очиж байгаа хүн бол тийм мэдээж байр олоход хэцүү, ажил олоход хэцүү, тийм юу юугаач мэдгүй, ингээд нэг зар хараад үнтэй ярихаач мэдгүй тийм байдаг. Тийм учраас манайх энд болохоор зуучлалынхаа тэ энэ хүмүүсийн бүх хүмүүсийн бэрхшээлийг шийдсэн тийм шийдэж өгсөн. Одоо суралцгаар байна тийм анхан шатныхын мэдлийг бид энд олгоч чинь өөрсдийнхөө боловсролын төв дээр тэгээд тэнцээ очиод бид нэр өөрсдийн биеэр очиод байр амьдрах байр суралтын төлбөр тийм бүх юмыг нь бид нэг ингээд энд тийм одоо бүгд зөвлөд өгдөгөөрөө бас манай давуу тал бас